Эрүүл ирээдүй дэд хөтөлбөр. Эрүүл ирээдүй хөтөлбөрийг аймгийн засаг даргын хөгжлийн хөтөж үйл ажиллагааны хөтөлбөрийн гол зорилт болсон хүний хөгжлийн зорилтыг хангахад хөдөлмөрийн насны иргэд, залуучууд, хүүхэд, өсвөр насны иргэдийн оролцоонд тулгуурлаж хэрэгжүүлэх юм а. Иймд эдгээр зорилтод бүлгийн иргэдийн дунд архитан согтуурах, бусад хорт зуршлаас урьдчилан сэргийлэх, хөтөлбөр арга хэмжээг тусгаалan хэрэгжүүлэх нь ард иргэдийн эрүүл, аюулгүй орчинд аз жаргалтай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэхэд ихээхэн дэмжлэг болно гэж харж байна. Хөтөлбөрийн гол зорилго нь архи согтууруулах ундааны зохисгүй хэрэглээ, бусад хорт зуршлаас урьдчилан сэргийлэх, сургаалт нөлөөллийн ажлыг хүүхэд, залуучууд иргэдийн дунд зохион байгуулснаар эрүүл, аюулгүй орчин бүрдүүлж зөв хүмүүжлэлтэй иргэнийг хөгжүүлэхэд оршино. Хөтөлбөрийн зорилт нь олон нийтийг хамарсан сургалт, соён гэгэрүүлэх үйл ажиллагааг хөргөжүүлэх, сургалт нөлөөллийн болон дэмжих багийн үйлчилгээг хөгжүүлэх, эрүүл мэндийн болон аюулгүй байдлын үйлчилгээг хөгжүүлэх юм а. Аймаг сумын хэмжээнд эрүүл ирээдүй хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хэсэг байгуулагдсан, удирдлага зохион байгуулалтаар хангана. Ажлын хэсгийн бүрэлдэхүүнийг тухайн шатны засаг дарга батлах бөгөөд сургаалт, сурталчилгааны тогтвортой байдлыг хангах зорилгоор сургагч багш нарын баг томилж ажилуулна.